Монголын мэдээ сувгийн сурвалжлах хэсэг Чингисхан олон улсын нисконсны бодлоос мэдээллийг хүргэж байна. За өнөөдөр Монгол улсын хувьд нэг айлчлалыг үдээд нөгөө дээд хэмжээний айлчлалыг хүлээж авч байна. Нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерреш Монгол улсын ерөнхийлөгчийн урилгаар Монгол улсад албан ёсны айлчлал хийхээр дөнгөж сая Чингисхан олон улсын нисконсны бодолд буулаа. За Монголын талаас гадаад харилцааны сайд тэргүүтэй албаны хүмүүс, а нэгдсэн үндэсний байгууллагын талаас нэгдсэн үндэсний байгууллагаас Монгол улсад суугаа суурин зохицуулагч Мишра Тапан тэргүүтэй албаны хүмүүс угтаж авч байна. За энэ айлчлал бол Монгол улс цөмийн зэвсэггүй статусаа зарсны 30 жилийн ойн хүрээнд за мөн Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах үйл ажиллагаанд цэрэгээ илгээсний 20 жилийн ойн хүрээнд хэрэгжиж байгаа гэдгээрээ ач холбогдолтой айлчлал болж байна. За нэгдсэн үндэсний байгууллагын хэвлэлийн албанаас гаргасан албан ёсны мэдээллээс харахад мөн Гутерришийн Монгол улсад айлчлахаасаа өмнө Монгол улсын ерөнхийлөгчд илгээсэн талархлын захидал зэргээс харахад түүний энэ айлчлалын зорилгын хувьд бол Монгол улсын ерөнхийлөгчийн өнгөрсөн оны 9-р сард нэгдсэн үндэсний байгууллагын чуулганы эндрээс зарласан 1 тэрбум мод тарих санаачилгыг нэгдсэн үндэсний байгууллага дэмжиж хүлээн зөвшөөрч байгааг бас нэг талаараа харуулах зорилготой айлчлал гэж үзэж болохоор байна. За нөгөө талаараа бол нэгдсэн үндэсний байгууллагатаа хөгжүүлж байгаа Монгол улсын инхийг сахиулах үйл Инхийг сахиулагчтай илгээх за цөмийн зэвсгээс ангид байх зэрэг хамтын ажиллагааны чухал тэгш давхцаж байгаатаа бас уялдаж байна. За Монгол улсын оролцоог цаашид улам идэвхжүүлэх тогтвортой хөгжлийн зорилтуудыг урагшлуулахад энэхүү айлчлалын зорилго мөн чиглэж байна. За энэ айлчлалын гадаад бодлого дипломат үйл ажиллагаа олон улсын нөхцөл байдал талаас нь ач холбогдлыг нь авч үзэх юм бол Монгол улсын гадаад бодлого тэр дундаа олон талт хамтын ажиллагааны тавцанд Монгол улсын дипломат үйл ажиллагаа амжилттай явааг харуулж байгааг илтгэж байна. За учир нь Монгол улс бол хоёр том гүрний дунд оршдог эдийн засгийн хөгжил сул хүн ам цөөтэй хөгжиж байгаа. За гэхдээ инхийг эрхэмлсэн олон толгуртаа гадаад бодлого явуулдаг улс гэдэг үүднээсээ нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүний хувьд Монгол улсад ач холбогдол өгч өндөр хэмжээнд айлчлал хийж байгаа нь яа харахгүй одоо дипломат албаны нэг амжилтын нэгт тооцогдож байна. За нөгөө талаараа цаг хугацааны хувьд бол өнөөдөр олон улсын харилцааны нөхцөл байдал эдрээтэй төвөгтэй байгаа. За ийм үед Монгол улс шиг инхийг эрхэмлсэн олон толгуртаа ийм гадаад бодлого хэрэгжүүлдэг улсын хувьд нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн айлчлал гэдэг нь Монгол улсын гадаад бодлогын амжилтыг гадаад бодлогын зарчмыг одоо үнэлж хүндэтгэж байгаа бас нэг хэлбэр гэж үзэж болох юм а. За энэ бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга нар Монгол улсад албан ёсны айлчлал хийж байгаа 5-р айлчлал. За түүхсэхүүл өмнө нь 1977, 1987, 2002, 2009 онуудад нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн дарга нар Монгол улсад албан ёсны айлчлал хийж байсан юм а. За Гутерришийн Монгол улсад хийж байгаа албан ёсны айлчлалын хөтөлбөрийн хувьд маргааш Монгол улсын ерөнхийлөгч Скватрийн талбайд Антони Гутерришийг угтаж авна. За үүний дараа тэрээр Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд улсын хурлын дарга нарт бараалхаж уулзалт хэлэлцээ хийн. Мөн Монгол улсын гадаад харилцааны сайд Бац цэцэгтэй албан ёсны хэлэлцээ хийж хэвлэлд товч мэдээлэл өгөх юм байна. Түүнчлэн нэгдсэн үндэсний байгууллагын тэргүүн Антони Гутерриш Монгол улсын ерөнхийлөгчийн цагуурийн өөрчлөлтийн нөлөөг бууруулах цөлжилттэй тэмцгэж чиглэсэн 1 тэрбум мод тарих санаачилгыг хүлээн зөвшөөрч байгаагаа харуулах зорилгоор үндэсний цэцэрлэгт хүрээлэнд мод тарих ёслолд оролцох юм байна. За тэрээр айлчлалынхаа 2-р өдөр хөдөө орон нутагт Монгол айлд зочилж нүүдэлчин одоо соёл ахуйтай танилцсанаа гэж албан ёсны хөтөлбөрт тусгсан байна. Нэгдсэн үндэсний байгууллагын 9-р ерөнхий нарийн бичгийн дарга Антони Гутерриш нь 1949 оны 4-р сарын 30-нд Португал улсын Лиссабон хотноо төрчээ. Өдгөө 73 настай. Тэрээр 1976-аас 2002 онд Португал улсын парламентын гишүүн, 1992-аас 1995 онд сөрөг хүчний намын дарга, 1992-аас 2002 онд социалист намын ерөнхий нарийн бичгийн дарга, Португал улсын ерөнхий сайд. 2005-аас 2015 онд нэгдсэн үндэсний байгууллагын дүрвэстийн асуудал эрхэлсэн дээд комиссарын албыг тус тус хашиж байсан арвин туршлагатай улс төрч нэртэй дипломат юм а. Гутерриш 2017 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн нэгдсэн үндэсний байгууллагын 9-р ерөнхий нарийн бичгийн даргаар ажиллаж байна. Тэрээр хүний эрх, эрх чөлөөг хангах, их тайван тогтоохын төлөө зуучлах, шинжлэл, инновацийг хүлэн дэмжих, байгаль экологийн тэнцвэрт байдлыг хангах, дэлхийн нийтийн тогтвортой хөгжлийг урагшлуулахыг үйл ажиллагааныхаа гол зорилт болгон ажиллаж байна.